Эрдэнэт зарим асуудлыг судалж засгийн газрын хуралдаанд танилцуулж шийдвэрлүүлэхийг холбоодох сайд нарт үүрэг болголоо. Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг боловсруулах, түүнд Монгол Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөрийг уялдуулах, Ахмадын тэтгэврийн зээлийн хүүг бууруулах, за мөн жилийн 1.5 тэрбум төгрөгөөс бага орлоготой аж ахуйн нэгжийн орлогын албан татварыг 1% болгох, шинээр баталсан эрүүгийн хуулийг мөрдөж эхлэх хугацааг сунгах, за уг хуулинд байгаа зөрчилтэй заалтыг засах талаар хуулийн төсөл боловсруулж танилцуулахыг холбогдох сайд нарт үүрэг болгожээ. Шийдлийн засгийн газрын үед 15 яам 1490 хүнтэй бол ажиллаж байсан бол өнөөдөр 13 яам 1381 орон тоонтой ажиллахаар болж 109 орон тооны хэмнэлт гарсан ийм шийдвэрийг бол Монгол Улсын засгийн газрын хуралдаанаас хэлсэн шийдвэрлэлээ. Мөн энэ хуралдаанаар малчдын тэтгэврийн насыг 5 жилээр наашлуулах, нийгмийн даатгалын шимтгэлээ нэг удаа төлөөд ажилласан жилээ тооцож бодуулж болох эсхийг судалж танилцуулах. За малын гаралтай түүхэн эдийн экспортын татварыг шинжлэх, хуулийн төсөл боловсруулах, хичээлийн бус цагаараа цагийн ажил эрхлэх, орлоготой оюутан хөтөлбөр хэрэгжүүлэх, Эрдэнэс 5 толгой 1072 ширхэг хувьцаа тойрсон асуудлыг эдийн засгийн агуулгаар нь цэгцлэх, үр дүнг засгийн газар танилцуулах, мөн бүх салбарт өвлжилтийн бэлтгэлийг хангах, цэцэрлэг сургуулийн бүртгэлийг иргэдэд хүндрэл багтай шуурхай зохион байгуулахыг үүрэг болгосон байна. Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг худалдсантай холбогдуулсан асуудал бол өнөөдөр нийгэмд бол нэлээд бас дуйлаан дэгдэж, энэ талаар бол иргэдийн болон хэвлэл мэдээллийнхний иргэний нийгмийн байгууллагуудын янз бүрийн байр сууриа бас илэрхийлж байгаа нэлээд дуйлаантай асуудлын нэг байгаа. Тийм учраас бол энэ худалдсантай холбоотой асуудлыг шалгах, танилцуулах ажлын хэсгийг нэн яралтайгаар байгуулах энэ чиглэлийг бол Монгол Улсын ерөнхий сайдын зүгээс өгч байна. Тэгэхээр энэ бол ерөнхий сайдын захирамжаар энэ ажлын хэсэг албан ёсоор байгуулагдаад энэ 7 хоногоос үндсэндээ ажилдаа орно. Ерөнхий сайдын өгсөн үүргийн биелэлт холбогдох шийдвэрийн төслийг ойрын үед засгийн газрын хуралдаанд танилцуулахаар болж байна. За жилүүрэнд